Зохиолчжээ Бат хишиг. Дэргэд жаргаж сэтгэлд мандсан наран. Өглөө сэрээд харахад өвсний толгой хэр өвдсөн байх юм. Өвөл болохыг сануулж намар орой олжээ. Хүйтэн байна. Өөр нэвтлэх жихүүн салхи навч мод хоёрыг салгаж өнгөн ганцсан өвсөн тал өмчин бодолд гуниг даруулж өрхөн дараатай гэрт өврийг тань санаж сунаа гэжээ. Зэлэн нисэх шувууд энэ цуваа тань руу нүүх шиг санагдаж зүүдээ манан байж санагалцлаа дайн явуулъя. Хаврын өрнөр нутаг руугаа буцан ганганахт нь хайр шингээсэн инээд нарны бүлийн элчтэй хамттан нэрүүлээрэ. Хүйд даасны зэврүүн шөнөөр халуун тэврийгт нь хайж сунаа ээжээ. Хар цагаан амьдралын загт хансах сэтгэл дутагдахад гүйгэл морин адил нутаг зүг ойрхон харагдаж харван одсон он цагийн урсгал дурсан жилгийж нойрсны зүгээс тань нойтон цас хөрцийг даржээ. Нүмгэн хучсан дээлнээс тань нүмрийгт нь хайж сунаа ээжээ. Нуурын гэрэг мөсцсөн намрын дүнсгэр өдөр навчтай ханилан таныхан дурсаж сунаа ээж минь.